Сая нэг live хийсэн чинь хүмүүс чи Ононгийн эхнэртэй явалдаад нулимс авчихсан юм уу гэдэг юм. Ямар юмаараа би Ононгийн эхнэртэй явалдах вэ дээ? Дөнгөж 6 дугаар анги төгссөн шилжилтийн насны хүүхэд байж байгаа юм чинь. Тэднийх их ядуу айл байсан зээлвэл. Нөхөр нь, эхнэр нь, хүүхэд харуулж байгаа хүн нь, хүүхдүүд нь дундаа ганц алчууртай. Тэгээ усанд орохоор чи яах вэ? Бүгд тойроод л нөгөө алчуураар чи арчина шүү дээ. Тэ. Тэгэл ганц алчууртай нөгөө авгай нь нулимстай болохоор чи тэгэл авахгүй гээд яах. Хүчээр авч байгаа юм чи. Тэгээ хүмүүст манайх их баян тарган их лаг байсан гэж худлаа ярьдаг гэсэн. Ямар юмны баян тарган байх вэ? Тийм элит баян тарган байсан бол яаж дундаа ганц алчуур хэрэглээ сууж байх вэ? Тийм ээ. Тэгж худлаа ярихаа болиорой. Тэгээд тэр цагийг эргээд дурсаж байхад тэднийд байхдаа би гүй их хөлсдөг байж л.